ингээд манайх монитор ихгээд одоо ингээд нэрнүүдээ хуйлаад энэ хөвгүүд аа байна. За. Одоо 4-р цаг болж байгаа. Өрийн тасалгаанаар суулсан. Энгийн багш орж ирээ суулсан. Ийч хэдэн өдөр ирлээ? 2 өдрийгээд 3 дахь дээр нь том хийнэ гэсэн. А ингээл болоо тийм. Тэгээд тэгээд юу таарэдгийг мэдгүй байв. Ямар юм мэдгийг мэдгүй байв. Тэгээд яахан боо мэд. Одоо би ингээд сонгондоо явж гин. Энэс он батнысс л болсон. Этмена. Шууд гээс гадраа цохоос хурмаас хатчихлаа. Тэгээд одоо юу авч ирэх вэ гэж бодож байна. Энэ удаагийн фрейм нь нууцлан зэрэгтэй явж байгаа. Яг үл бид нар хийх юмтэй чихгүй нэ л бас сүлийн анги моны талахаар мостав join. Тэгээ юу авч өгнө энэ хуу юм аа. Яа цаа юм бэ та? Баяртай дараа үргэлжлэн юм ахвараа. За ингээд та юу авснаа харуулъя. Тэгэхээр би юм blueberry juice. Тэгээд юм блок авсан. Би энэ орн ингээд сорилтонд авахсан баггүй юм. Тэгээд сорилтонд авахсан чи сорилтонд төлөв байгаагүй. Тэгээд би бодвол хамгийн дижиг ундаг авсан. Тэгээд энэ тэднийх ингээд 5 цаг моторн гэсэн энэ үл таах бүлтэй. Жохон дургуй юмаадгүй. Тэтэ зүгээрээ. Гэт мот хиндэн өвчлэг миний дээ нөвчлэг гэж байна. Одоо дэлгүүр том Бэссэн биш би ч юм харсан уу шүү дээ. Энийг дараагаар би ДН-ийг бичлээ чи. ДН-ийг бичлээ чи. Тэр
бидний намайг таарлаа. Тэр хүн дээр нэг бол масаж хийсэн. Аа, тийм. Марчч. Би босоогоор бичих юм марчч. Бадан зул уучлаарай. За ямар ч гэсэн юм штий чихрийг авчий. Тэгээд Батаа ингээд зөвлөж байгаа нэг хүн бол энэ сана. Тэгээд хитүүг жигтүүгтэй байна. Тэгээд энэ үүсээ үүсээ устдас ялгаа кастер ойлгох гэдэг тоо. За ингээд нэг Монитаа нуусан ирсэн байна. Хамгийн хэрэгтэй. Орон зүйн яаг ийм парлигийн бичээ ирсэн байна. Монитаа Тэний хоёр дахь өдөр хоёмыг авах гээд явж байна. Би өдөр авсан байгаа. Би зүгээр спрайт авчих. Би юу авах юм хэлэхгүй байна. Харж байгаа бол доо. За за. Би зүгээр авах юм. Одоо ингээд бид нар сална. Тийм. Одоо дөрөв жишээ сална. За. Хит энэ явуул. Явуул. Энэ хоёр ингээ нийлээд хит бол. Одоо ингээд манай жигээр бихийг авцгаая. Өнөөдөр арай оройтчлаа. Энэ юм байна дээ. Да. Маань таагүй байна. Саяг авчихсан чинь заа юу? Сасагч нь уу? Саяг авчихсан чинь бод тэндээс уран заа. Саяг авчихсан чинь. Явлаа, явлаа. За чи болгоомжтой өрөө. Саяг авчихсан чинь. Тэр хоёр энэ дэлгүүрт маний тах юм авчихлээ. За дахиад өргөлдүүлээ заа. Саяг би маний тах юм авахгүй. Тэр энэ дэлгүүр лөө. Одоо энэ Энд дэлгүүр л ордогхгүй юу? Гэсэн чи арай ороож имаахгүй ачиж. Алхам бод баяр ороод ирдээ. Арай хачаа. Тэгээ тэр хоёр орж ирээд. Тэгээ би зогсож байгаа. Тэр хоёр дээр битээр харахгүй чи юм авчих гээд. Тэгээ сая авчлаа. Тэгээ сая яг юу авсан харуулж ирсэнгүй. Тэр хоёр ороод ирсэн болохоор. Би ингээд тайлбарлаад яриад өгч. Нэг юм блюберри ч илүү тэ нэг юм ундаа авшин зэ юу? Жижиг гоо ундаа. Тэр хоёр нь таван зүйл гэсэн. Тэгэнгүүтээ
мөнгөнд нь 30000 болохоор тэгээ дижээ тавсан. Тэгээд өөртөө энэ энэ амар хөөрхөн амтдсан аахгүй. Юу интингэр алдаад байгаа юм шиг. За чичээд гэж таарчна. Тэд газ бичлэг явуучна. Би зэрэг бичлэг хийх бол батнаа гэсэн. Тэгээд дээ нэгийнхээ бичлэг хийж чадаагүй. Мартцсан байлээ. Амар хүүтэнд гараач гармаасаа гарч чадахгүй байна. За за. Баяртай. А би нэрээ гинээ сонгосон л үү. Би ангийнхаа мөнхөд хэлгийг сонгосон тийм мөөдөг. Манай ангийн мөөдөгс би сонгосон. Аха. Та монетад өгөх юм аа авах чинь. Юу авах цаг бүдэрээ. Би юу авах гэж байна. Эм суу. За зайхан. Яахгүй. Тэрсэн бодох хэрэгтэй. Өрөө би юу бодлоо та. Яг юм уу тахсах юм уу гэдэг. Та нар миний үлдэх гэдэг би явах юм. Ям 3 5 юм байна. Энэс авчих юм лөө. Энэс аваад Хай хийгээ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 г
Заа заа. Юу нэг жаах юм алгад өө. Ада. Тэн сайхна шиг явж гин. Заа. Одоо би ямар тач гэрлөө гарах гэж байна. Монитор нь хөдөлгөцөн. Би нөө бичих юм. Сгаар ямар тарч гин. Заа заа зүгээр дий. Заа баяртай. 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 Сайхна уурахгүй ээ. За. Тэр би хэний зогсон бай гэхээр Тата би байсан. Ард цайхна шиг яваад байна. Тэгэхээр тэр болон болон дөр ортой бичлэгийг за тэр уртгүй байх тий. Тата цайхна ч гэсэн бичлэгийг хийгээ гад явдгийн. Тэгэхээр ёо ёо. За ингээд за монитор яа. Тэгэхээр би эхний өдөр нөгөө монитор таасан бичлэг бичиж марцсан байлээ л тий. Тэгээ одоо юу асна битчих хэлчих. Би нэг юм жижигхан юм савтай нэг юм цэлцэнүүр асан заяо. Аа нэг ширхгийн нэг юм бид нь тийм. Нэг тийм юм тэмгүүтээ. Нэг юм бүрлитер хүү маягийн нэг тийм нэг юм цахирхан донат. Тийм донат. Тийм юм аваад тэгээд эм өрөл авсан. Гэтэ тэр яг хурж юм хашиж байгаа шүү. Жинтэн нь шүү. Тэгээ манай ингээд нэг өдрийн монитор 30000 төгсөн баггүй нэг өдрийн бүлэн тэгээ том бүлгийн 20000 төгрөг гэх. Тэгээд сая би болохоор партлэд гэжээ. Тэгээ нэг копи давсан. За тэгэхээр одоо шүү дээ. Би танартай хэнийг ой суулснаа хэлцгээе. Би өөрийн ой гэдэг үеэлгэх ой пүт өгсөн. Пүрчрийг сонголсон. Тэгээд яг ингээд үйл мүйлээ суралцахаар юм тэнийг бид юм биш. Мэдтгүй би бод тэгээд юу авч хүчин чиж бодох шиг. Тэ нөгөө нэг тав тал нөгөө дуртай юм мэддэг гэдэг дээд штэ. Би бол мэдхгүй юм билээ. Тэгээд зөв бараа зүгээр дээр асуусан юм блокын дуртай гэсэн л тий. Тэгээ би ёо өвчин гэж яхих юм ямар хитэн бэ? Нэг сайнгай блог авчт юм билүү гэж бодож байгаа. Мараа 6 дахь тавхгүй юу? Тэгээ үлсэх واخ гэж одоо бичих авчлаа.
За за би юу нөхөлийн төшөөрлөө. Би юу нээр тэний бичлэг хийлээ. Амар авцалтаагүй юм хийлээ. За за ихтэй зүгээр дээ. За тэгээд а маргааш болохоор том бэлгээ аваад 20 мод өгөөд авах зэрэг. Тэгээд 20 мод өгөөд явагдаж аваад яг тэгтэр би бүр яаж амар гоё бичлэг нэ. А тий. Маргааш өглөө нь болохоор өөх хөхтэй тэ өгж байгаа бичлэг бас юм юу. Тэгээр за манай цэдийн 100 суртан ажил байгаа юм одоо ингэ. Үнэхээр өрийн тэтгэлээс хийдэн да. Өрийн тэтгэл чинь мандаа. Яг гоогос хүмүүс дараа нь тооцож алдсан. Тэр хүн тийм юм уу? Өнөөдөр бомбаас юм уу? Өгөөс тэтгэлээс өрөөс чи яа. Ээлж байгаа юм. Ийм байх юм. Билгүний. Илгүүдэд юу ирсэн бай? Зураг гэж ажиллаж байна. Тийм үү. Тийм. Тийм монтаж хийсэн байна. Энэ надад бас таарсан юм. Би бүрдэг авчлаа. За ингээд D2 монитор хийлээ. Чартаа. Битээр ингээд үйл ажиллагааг гоё явж байна. Одоо багш тахтай очив битээ дөрөв гэж өгсөн. Битээр чихтэй манай багш. Гэт маргаашийн шинэ жилийн үйл ажиллагаанд зориулсан бит 3 ангиа зөвлөж байна. За энэ дэлхийн англитэй орох байлаа. Энэ бол зэрэг ингээд шалгалт өгч байна. Биологийн шалгалт. Харин би энэ нэг хідэн хүн ингээд самбар чимсэн болоод 11:50-аас байна. Өнөөдөр манай анги нийлж штий. Бая. Тэгтээ хоол бас агай. Хоолос юм. Хоол бас штий. 11:50-аас чинь маш ноц шалгалт өгөхээр чи 11:50-аас өгөө тэгээд баг 1 цагаар замлуулаад байх юм шиг. Тэгж л
энэ манай нөгөө Монгол байд. Монголчонгоо. Тэжиг Монгол хүн. Тэгээд гут хотын харж ийнү таа. Тэгээ манайга нөгөө нэг сайхан хот ирсэн хгүй юу? Аа. Тэгээ ингээ хотод очоо дэлгүүр авахдаа дельта явжсэн гэсэн аим хүнтэй. Аа. Тэгээ дельтага яваад ичсэн чинь нэг хүүхэд ингээ ээж нь яг хоо ихэнх ээж тавьжсэн хэлсэн. Ээж ядсан ээж тэр Монгол хүн байна гэж хэлсэн гэж байгаа шүү дээ. Oh my god. Орчлог хааж. Утсан. Энэ араа. Утсандаа. Утсан авъя гээ. Утсандаа. Харин тэр юм амар сонцсон. Би утсандаа. Би бичлэг химээ л юм л да. Данч миний утасны камер бүр хатчихсан л та. За за юм байна. Баяр таа. Манай ингээд хувьд чимэглэж болох ганц зүйл бол самбар. Самбар шийдэл болохгүй. Хамаасаа болох гэж байна. Хайр дээ миний харалта. Дээл мэлхэ гаруудыг хараарай. Бүгдөө хаа. Одоо бид нар ингээд ангийнхаа нийслэгнийхээ салаад малаад ихээр яг нэг ихсэн баяа. Дахиад бид нар. Өчмөө. За, одоо ингээд юу авснаа хариулъя. Салаад их материал бол. За, энэ юм. Бишээ. Камбап. Бодаа. Тэрнээ. Сайраа. Бодааны салаад нь сайраа. Хүмүүс хоёр хэлж шахуу хүмүүс. Томчаа. Мэдээч. Майноз. Яа. Тэгээд том байна. Салаад нэг хүмүүсийн салаад нэг том. Манайх ингээд төмсний салаад гэж байгаа, будааны салаад гэж байгаа, кимбап хийж байгаа байхгүй юу? Тэгээд өгөрцөө байна. Сайхан дөрөв хям. Тэгээд кимбапны даван байцаа. Яа яа. Тэгээд кимчи, энэ кимчиг яах чагаа. Өтгөө кимчи юунд дэхээс. Нууг. Бүр зүйл юм да. Кимбап да. Кимбап нь кимчи гэж би өөртөө битгүй мэнэ. Тэгээд махтаа хааж идэв. Но махтаа ойл хааж идэх юм биш үү? Ер нь бол салаатны хэсэг бол ингэ дууслаа. За ингэж манай хоёр маш халаас дөрвөн шиг кейк хийж байна гэсэн.